артхон жагаад өгчээ. А энэ хочхныг нь хойч. Эцэс нь энэ маань юу болох вэ? Энд ядарсан арт хүмүүс яа тусах вэ? За нөгөө нэг хадгаламж зээлийн горшоо. Нөгөө баахан ардын намыг шууд дараа нартаага хундах тулгаа. Ингээл байж байгаа санхүүгийн зохицуулах орны даргаыг ажлын байран дээр нь тэр мөнгийг одоо гаргасангүй зөвшөөрлөгсөнгүй гээд ингэчээ. Өнөөдөр одоо ингээ харж байхад бол мэдлэгтэй мэдээлэлтэй ийм залуучууд байна аа харж байна. 3 4 өдрийн дотор 280 сая төгрөг гэж чинь. Зүгээр л 10 сая төгрөг оруулаа. А гэхдээ тэд нар бол мэдчихээн. Эхний үед бол өснөө. Дөнгөж гарангуутаа. Тэгээ 10 сая төгрөг өгөөл хэд хоног хүлээж байгаа бол 280 саяг болгож аваад гараа авчиж. Эцэст нь тэр цаана оруусан хүмүүс кохорно. Хизээ нэг цагт. Энэ бол одоо биткойн биш. Тэгээд нэр усна бүр арт март гэдэг байгаа байхгүй юу? Яг ардын нам гэдэг шиг тий. Арт койн гэдэг. Тэгээ энэ бол одоо Монголын арт хүний мөнгөө. Крипто валютууд сүүлийн үед зөвхөн Монголын хувьд биш, олон улсын зах зээл дээр зохицуулагч байгууллагуудын хувьд бол нэн тулгунтсан асуудал болоод байгаа. Ер нь бол альва бодит үнцнээсээ илүү тийм ээ хөрөнгөөр баталгаажаагүй бодит үнцнэгүй ийм эрсдэл өндөртэй ханшийн савлгаа ихтэй энэ бүтээгдэхүүнийг бол маш их эрсдэл болгоомжтой гэж Монгол банк санхүүгийн зохицуулахаар үзэж байгаа. Тэгээд хуулийн төсөл дээр ч гэсэн бас биднээс тодорхой саналууд өгчихсэн байгаа. А тэнд тухайлах юм бол ялангуяа альва эрсдэл гарахд бол түр ямар нэгэн байдлаар хариуцахгүй гэдээ хуулийн төсөл хүртэл суучихсан байгаа. Энийг бол удаа дараа бол иргэдэд бол анхааруулга, сануулга, сэрэмжлүүлэг байдлаар хүргээд явж гээ. Гэхдээ мэдээж технологийн дэвшлийг бол биднээс цаа технологийн бүрэн дүүрэн утгыг учрыг ойлгох цаашдаа магадгүй энэ бас тодорхой давуу талууд санхүүгийн зах зээл дээр бий болж магадгүй гэдэг үндслээр бол судалгааны ажлуудыг хийгээд явж гээ.